Ирчүүдээ бас ингээд тосыгээс сурцсан баг та. Их нэртэй гоо сайхны дэлгүүр яваа нэр гэсэн асуу. Та нар тэмэлтээ болсон. Сэмэцано эжи фэмили та бүхэн өнөөдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бид хоёр AG лабораториос та бүхэнтэйгээ анх удаа мэдчилж байна. За тэгээ өнөөдөр бид хоёр юу хийх гэж байгаа вэ гэхлээр нөхөр маань өөрхөн гараар өөртөө анх удаа нүрний тосоо хийж үзэх гэж байна. Тэгээ өмнө дандаа би бэлдэж өгдөг байсан бол одоо яг өөрөө яг гардаад анх удаа яг өөрийнхөө арьсан тохирсон нүрний тосоо хийх гэж байна. За тэгээд би бол зөвлөөд ингээд заагаад явна. Манай хүн болохоор шууд хийгээд явнэ. Тэгэхээр хоёлаа тийм юу ч хийх ямар ч гоо сайхны бүтээгдэхүүн хийгээсэн бүгдлээд бүдэнгийн спиртээр ариутгад цэвэрлдэг байгаа бүх саваа цэвэрлэнэ. Бүтээрийн усан суурьтай тосны маань суурь нь юу вэ гэхээр aloe vera гэл aloe гэл энэ маань болохоор яг 100% цэвэр 100 настаас гаргаж авсан тийм солонгос зүйлдүрсэн ийм aloe гээд байгаа. Хэрвээ яг ийм гэл олдохгүй бол та зүгээр нөгөө юу лээ ногоон өнгөтэй нөгөө гоо сайхны дэлгүүрүүдэд байдаг aloe гэлээр хийж болно гэсэн. За усан суурьтай хийж байгаа хурь арьстай учраас усан суурьтай тос бол за хийдэг. За одоо эхлээд жингээ хасах хэрэгтэй мэдээж. За шилээ тавилаа. Шилтэйгээ тэглээд. За одоо 35 г-ыг нөгөө талаар нь холбооных нь нөгөө тал. 35 г жингээ саах хэрэгтэй. Энэ болохоор 50 мл-ийн нүүрний тос хийж байгаа. Тийм болохоор 50 г-д 35 г aloe гэж гарах нэ. за яг 36 боллоо. За наахаас өргөжлүүлээд тутах болохоор тэр дотор нэгдэж болно. За энэ aloe гэлэн дээрээ суурлаад одоо арьсан тохирсон шингэлэгч тоснуудаа хийж өгнө гэсэн үг. За бид хоёр болохоор V6 гээд V6 гээд яг Yankee компани тосыг ашиглаж хийж байгаа. Энэ тос маань ямар онцлогтой вэ гэхлээр 6 ширхэг 6 өөр ургамлын тосыг нийлүүлсэн тийм юу комплекс тийм коллект тос гэсэн үг. Нийлэмж тос олон тосны нийлэмж гэсэн үг. Тэгэхээр энэгээр хийх юм бол илүү одоо 2 3 тос хийснээс илүү юутай гэсэн үг. Үр дүнтэй гэсэн үг. Ням ячаад. За энэс маань би болохоор их жижигхэн савнд хийсэн байгаа. Эндээсээ шууд 7 г-ыг хийж өгнө гэсэн үг. Тийм. Тэгэхээр халбаа авч агаад жингээсээ харж агаад хийж үзье. За энэ оронд би ямар ургамлын нийлэмж тос вэ гэдгийг хэлээд өгье. За энэ болохоор гүнждийн тос, за тэгээд усан үзмийн өрийн тос, за sweet almond буюу чихэрлэг бүүлсийн тос, тэгээд улаан будаа өрийн тос, тэгээд наран цэцгийн тос, оливын тос гэсэн 6 ургамлын нийлэмж тос байх нэ. Тэгэхээр энэгээр шууд нүүрэндээ биендээ шууд төрхөж болон аминдтайгаа хойлоод гарны биений массаж хийхэд шууд ашиглаж болдог тийм тос байгаа. за 7 г. Хэрвээ яг V6 байхгүй бол яг арьсандаа тохирох нохоо шүний тос, скол, усан үзмийн өрийн тос ч юм уу те яг арьсныхаа онцог тохируулаад 7 г-ыг хийхэд болно гэсэн үг. За энэ дээр нэмэлт дээр хоёлаа E витамин хийж өгнө. Мэдээж яг арьсанд дутагдж байгаа тэр витаминыг хангах зорилгоор эндээс 2 тусал. За 2 тусал. Түнхтэй витамин. За тэгээ глицеринээс нэг туслыг хийж өгнө. Глицерин маань болохоор яг хуурайлт эсрэг одоо гар нүрийн савн, биеийн савн бүгдэнд нь ордог яг тийм юу байгаа. Надад тэр хэрэгтэй. Нэг тусал. 2 туслаачлаа за яа. За энэ болохоор малаз зүйлдүүлсэн глицерин байна. За тэгээд энэ маань усан суурь буюу aloe гэлэн дээр нэмээд баахан шинжлэх тос хийгээд байгааз тэгээд энэ хоёр маань хоорондоо уусаж оруулдаг ганц зүйл нь юу вэ гэхээр устдаа солигч буюу олив ликвид гэдэг энэ зүйл байгаа. Яг оливоос гаргаж авсан устдаа солигч. Эндээсээ 2 г-ыг хийж өгнө. 2 г. За 2 г.
Нэлээд шахаж. За 2 г. За одоо тэгээд гол үйлчлэгээ үзүүлэх зүйл маань юу лээ? Амин тас. За хамгийн эхлээд ямар ч арьс зарчилгаанд одоо чихшлийг хамгийн сайнэр өгөх ёстой. Тийм болохоор чихшлийг хамгийн сайн өгдөг лавандрын амин таснаас заавал хийж өгнө. За эндээс 3 туслыг. За би энийг барьж авах. 3 тусал. За. Яа. Сайн байна. 3 тусал. За тэгээд батчуули буюу энэ болохоор юу бас нэг цэцэгний амин тос. Цэгт өнөрийг авдаа ч юм таалагдсан задлаад үзтээ. Нөгөө нэг хүчиг гэдэг үнэртэй. Мөнгөний үнэртэй тос гэж ярьдаг юм. Мөнгө үнэртэй чи. Нанасаа нэг туслыг хийчих. Энэ болохоор нөгөө орой арьс арчилгаанд хамгийн сайн тоснуудын нэг. Яг арьсыг тайвшруулж чигшлэн. Яг өтгөн байж магадгүй юм нэг газар хүлээж агаад. За. Нэг тусал хийсэн. За граниум гээд бас нэг цэцэгний амин тос байна. Энэ болохоор арьсны өнгийг жигэд байлгаж өгдөг. Тэгээд юу хураа арьсанд бас маш сайн юм тоснуудын нэг. Шарга сорив, гоо сайхан тэгээд цагаан мах ирэхэд бас хэрэгэлдэг тоснуудын нэг. Ансаа 2 тусал хийдэг. Нийтдээ 6 тусал амин тос хийж байна гэсэн үг. За. За амин тоснууд маань болчлаа. За. За сайхан. Нэмэлтээр ковойбаг хийж болно. Ковойбаг нь нөгөө өрөвслийн эсрэг бас тоснуудын нэг. Эсвэл сидер бууд гэж царс мадны амин тос нөхөө толгой багасгах, өнгийг сэргээх дээр ашиглаж болно. Гэтэ одоо 3 тос хоол хийсэн чинь 3 тосоор авч тээ. За одоо шууд хутгачтай сайн хутгана. Тэгш ингэ үзэгчтэй харуулаарай. Тэгээ нутгаа тахлаа. Эний нүүрний тос маань ингээд иргэд бол цагаан өнгөтэй болж биш. За ингээд сая хийсэн цагаан өнгөтэй, ногоон өнгөтэй, шар өнгөтэй зүйлүүд маань нийлээд цагаан өнгөтэй. Сая ерөөсө тунгалаг өнгөтэй, шар өнгөтэй хоёр юм хийсэн багтаа баг. Яг байгалийн өнгөнүүд нь тийм. Энэ амин тоснууд нь гэсэн нөгөө цэцэгнийхээ өнгөөр яг юм шар өнгөтэй. Та бүхэн маань харж байгаа. Таалсан байна. За. Миний нүүрний тос бэлэн болж байна. Ер нь бол надад аюу их таарч байгаа энэ тоснууд нь. Манай хайр таах. Надаас өмнө хэрэглээд дуусгацдээ шүү дээ. Яг таардаг болохоор өөр тос төрхөд юм нэг таарахгүй санагддаг болчихсон. Гэхдээ аюу сайн шингэдтэй тийм. Эсвэл миний нүур амар тийм өөрөө бүм. Түрхэл ерөөсө 5 минутын дараа шингээл. Угаасаа тас тийм л дээ шингээл. За, юм байна. Болтой. Бас өөр нэг аргаар тос хийдэг нь болохоор тосоо аргаар тос хийдэг нь дээр юу гэдэг вэ гэхээр булууны ясны тосоор тос хийдэг тийм. Тийм. Булууны ясны тос ч өөрөө яг тэр чигтээ кальц тийм болохоор яг нөгөө үе мөчөндөө түрхэх тийм нүүрэндээ ч гэсэн яг түрхэж болдгийг яг хуурай арьсан бол амар сайн таардаг тийм. Тэгээд ер нь бол би жирэмсэн болсноос хойш яг гидсэндээ яг нөгөө язралтын эсрэг булууны ясны тос гаргаж аваад түрхэж байгаа. Тэгээд дангаар нь түрхээс илүү яг үйлчлэгийг нь нэмэх зорилгоор нөгөө нэг лавандер гэдэг одоо тон усан сайн скол арьсны чигшилт сайн амин тоснуудаа хийж агаад тэгээд булууны ясны тосоор бас биеийн тосоо хийдэг. Тэгээ нүүрний тос болохоор өөртөө яг юм арай жоохон нарийн орцтой нүүрэндээ төрхтэй учраас нарийн орцтой нарийн нандин орцтойгоор хийдэг байна. Тэгээ мэдээж бас хүн нүрээ арьсаа гоё болгохын тулд бас тос хэрэглэх хэрэгтэй. Тэгэхээр тосоос өөртөө хийгээд хэрэгжилж байгаад бас маш их баяртай байгаа. Тэгээ өөртөө хийхийн давуу талыг хэлэх юм бол ямар ч хэмээ орц найрлаггүй хугацаа орцсгоо үнэр оруулах нэмэлт бодисгүй. Тийм тэгээд тийм байна. Энэсний хадгалах хугацаа гэх юм бол тийм хийснээсээ хойш 3 сарын дотор ер нь бол хэрэглэх зорилттой байгаа. Гэхдээ
Энэ бол хийгээд нэг сар гарan 2 сар орчим бол хэрэглэн дээ. Тэгэл угсаа хийгээл түрхэж хэрэглэж эхлэх юм бол яг тэгэл таарна гэсэн үг. Нэцэнхтэй юм гоё харагдана. Минийхээс гоё харагдаад ээ. Би бүр амар хийж байгаа юм шүү. Чи удлаа хийж байгаа юм шүү. Гэтэ ойлаа алаа гэлээ 35 хийсэн үү? 35 хийсэн шүү дээ. Цавандаа жоохон багтчихж байгаа юм тийм. За юм байх нэ. Тэгээд дараагийн лабораторийн булангаараа бид хоёр юу ч хийж магадгүй. Тэгээд бид хоёрын хийдэг зүйлс гэх юм бол ер нь бол гоо сайхны дэлгүүр хайр нь бол орхоо бэлдсэн тийм. Гоо сайхны дэлгүүр орхоо бэлдсэн. Грахын дэлгүүр ч гэсэн бараг орхоо бэлдсэн. Яг өөрсдөө юмнуудаа хийгээд илүү эрүүл, илүү чанартай, илүү хэмнэлттэйгээр хэрэгжилж байна. Ирчүүдээ бас ингээд тосгийгээс орсон багтаа их нэртэй гоо сайхны дэлгүүр яваамаар гэсэн асуудал байхгүй. Ханаас тэмэлттэй болсон. Тэгээ ингээд нэг ком авахд 200-300 мянга гэж явчихдаг бол нүүрний тос, нүүрний серум, нүүрний мист, нүүрний тосон цэвэрлэгч, хөөсөн цэвэрлэгч, нүүрний будаг арилгагч, хөмсөг сурмус ургуулагч гэх юм бол бүгдийг хийдэг. Энэ 35 г мод яг л тийм ээ, яг болчихсон. Энэ бол эхнэрт ч айгүй эрүүл хэрэгтэй, нөхөрт ч гэсэн эрүүл хэмнэлттэй байдаг бахнэ. За энийг нь хоёлаа гандаа төрхөж үзье. Хоёрын нэг граниум гэдэг цэцэгний тосны амар гоё. За ингээд миний нүрний тос бэлэн боллоо. Амраа мас гэхдээ. Тийм ээ. Дараа нь бол одоо ингээд харьд нь байхгүй үед бол өөр орж ирэх хэрэгтэй. Ажилтны үед нь өөр орж ирэл тос босоо хийгээл гарч авчих хэрэгтэй. Тэгнэ шүү дээ. Яа. Гоё тас хийх аргыг зааж өгсөн ардтай баярлалаа. За төрхөж үзлээ. Зэмнээ самбахын төрхөж. Хаягаар чи хайр мэтлээ. Гоё төрхөлтэй хайраа. Оо за. Нэ нүрд тус төрсөн байсан сая төрсөн. Шавгат төрхөцсөн шүү дээ. Өмнө тасаа шавхаж таарсан байна. Оо ямар их юм. Бүгдийн сайн хийхгүй дээ. Тэнд дээр ингээ 2-3 өдрийн тос хийн шүү дээ. За тэгээд Тэрийн лабораторийн булантай хамт исэн баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээрээ уулзлаа. Түр баярлалаа.